Энэ засгийн газрын хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах санал орж иржээ. Тэгээд танилцлаа төсөлтөө. За, амьдралтай ойрхон залтууд ерөөсөө тусагтааг байна. Зүгээр л нөгөө байдаг хугацаа сунгана, ерөнхий тэгн ингэн гэсэн нэг албаны үг хэллэхдээ залтууд орсон байна. Амьдрал наад чинь шал ондоогоор яваад байна. Энэ залтуудаа тусгаа. Тэгэхээр харин хурлын дарга дээр яригадаад энэ хуйлуудын төслүүдийг үдээс хойш байнгын хорон дээр ярилцаад нэгтгэхийн ярилцаад ингээд явцсан зүг бах. Тэгвэл бид нар энэ ковидор устдчих биш, ковидор энэ харилцаануудаа зохицуулах ажил руу нэлээд анхаармаар байна. За, хуулийн төсөл дээр энэ хүнсний хангамжийн хямрал гэдэг юм одоо яг болж байна. Энэ талар ямар асуудал яаж туссан бэ? За, одоо олдохгүй байгаа хүнснүүд бол зөндөө болцсон. За, тэгэл өндөг, ногоо энтер гээл одоо эхнээсээ тасраад эхэлсэн. Бид нар сая хотынхондоо туслая гэдээ аян зохион байгуулад, за, нэг сэдэн төгрөг цуглараад тэрүүгээр нь нэг тодорхой хүнснүүд аваад ингээд багцуулгаад өгье гэд хайхаар гадуур олноороо хангалттай одоо байх хүнсний нөөц гэж юм ерөөсөө хаалга байна. Удахгүй бид нар хүнсний хямрал бодтойгоор нүрэлэх нэ. Тэгэхээр энийг яаж тусгах юм бэ? За, хөдөө орон нутагт энэ цас шин шөнөөр л нэмээд хялмаалаад шинээр ороод байна. Хүүтний ирч онд амнаад асар өндөр болох нь тодорхой очлоо цагуурын мэдээлэлэр. Тэгэхээр нөгөө хуйлууд маань хизээ гаргасан нөгөө өвс тижилийн гайл нотын дотор чөлөөлөдсөн хуйлууд маань хизээ хэрэгжих гэж байна. За, энэ дээр бүр онцгой анхаарч энэ хуйланда тусгаж өгөө. Тэгэхгүй л үн замаа алдлаа. Хэвгний үн одоо бүр юу 21, 22, 25 гэсэн 28 мянга бол авцсан. Одоо шүү, одоо 12 сар дуусаагүй байхад энэ асуудлыг хэдүүлээ нийлж тусгая. Энэ ерөөсөө байхгүй зохицуултууд байгаад байна. За, тэгээд өшөө бас нэг тодорхой хэдэн асуулт байна. Энэ хувь хүний нэр хүндтэй, хувийн нууцтай холбоотой асуудлууд яаж туссан юм бэ? Иргэндээ одоо насаараа энд хүний өвөр удам, хамаатан садангууд нь Монгол улсад корона тараасан гэдэг нэртэй ингэж болох гэж байна. Энэ асуудал яаж туссан юм? За, тэр өмнөх хуйланд байгаа мөртлөө хэрэгжээгүй боловсролын салбартай холбоотой энэ сургалтын төлбөрийн асуудал хойшлох дараагийн одоо семестр тооцох асуудал яаж туссан юм? Дотор байранд оюутнууд мөнгө төлж суудаг. Энэ асуудал энэ хуйлан дотор алга. За, тэгээд хууль шүүхийн байгууллагууд бол ажиллаж байгаа яг энэ хязгаарлалтын үед, хөл хорионы үед. А, тэгтэл өмгөөллийн байгууллалууд нь өмгөөлөгч нар ажиллах их боломжоор хангаж өгөөгүй энэ хуйланд. Үүнээс болоод иргэн өөрийнхөө эрхийг хамгаалуулах тал дээр өмгөөлөгчгүйгээр шүүх хуралдаанууд байцаалтанд орох нөхцөл үүсчихэд байна. Энийг хуульд яаж тусгасан юм? За, эмнэлгийн тусламжийг нэлээ олон гишүүн ярьчлаа. Тэгээд хүн тусламж авч чадахгүй нас орсон асуудал. За, зээлийн төлбөр хүүтэй асуудал дээр өшөө дахиад нэг хуулийн төсөл зэрэгцээд орж иж байгаа юм. Энийний заалтуудыг авчих юм шиг байна. За, тэр мэдээллийн нэгдсэн сан байхгүй гэд хэлж байна. Энийг тэр нөө И Монголиа интер маань хайцсан юм ээ. Энийг нэгтгэхэд энэ хуулийн дотор заалт оруулсан уу? За, тэгээ ер нь бол явж явж энэ цар тахал маань тарцсан ойлгомжтой боллоо. Энэ дэр бодиттой эдийн засгийн асуудлуудыг шийдэх шаардлага үүсэж байна. Тэгэхээр энэ дэр тухайлсан сангийн асуудал тусгай сан байгуулад шийдэх гэдэг энэ асуудлууд байна. Энэ яаж туссан юм? Аюу хоёр Цодбаатар сайд асуудал байна. Тийм, туган гишүүн өчтөр өргөсөн хуудад тал ярьж байна л да. Хүнсний хангамжийн нөхцөл байдлыг өчтөр засагтаар сонссон. Зөвн төрлийн бароноос устууд нь хангалттай байгаа. Бас хамаагүй парламентын үн дээр тав хүн одоо хүмсний хомсолд орсон юм шиг юм зарлаж болохгүй. Энэ хариуцлагатай үг шүү. Ягд үхээр махны гурилны одоо бол ямар хоёр төрлийн бүтээгдэхүүн дээр хүндрэл гарч байгаа. Нэг нь өндөг. Монгол өндөгнийхөө дотоодын хэрэгцээг 50% дотоодын үйлдвэрлэлээр хангадаг. Бүх үйлдвэрүүд яг нэг ш төрийн нэмэхгүйгээр хангаж байгаа. Тэгтээ хангалт дутуу байна. Манай өндөгний нийт хангалтын 50% нь хойноос орж ирдэг. Орос албаны усаас. Алтан болгийн бомб тагдсантай холбогдуулаад Орос албаны нөхцөл байдлыг хүндэрсэнтэй холбогдуулаад хүндрэлж дээ. Тэгтээ бид нар вагоноор очиж оруулж байгаа. Өчтөр гээд дөрвөн вагон орж ирсэн. Өндөгний нөөцөл
долоо хоног хүрэхгүй хугацаатай байгаа. Сая нэг хоног байсан, сая бид нар нөөцийг татаад нэг долоо хоног руу хөргөж дээ. Гэхдээ өндөгний хэрэгцээ. Хоёр дахь нарийн нөгөө. Замын үдийн бомбт төр ярас нарийн нөгөө гол орж ирдэг. Замын үдийн бомбтын хөдөлгөөний хязгаарлалттай холбоотойгоор нарийн нөгөөний тасалдал гарч байгаа. Бусад хүмсний бүтээгт гол нэрийн бүтээгтүүнүүд гэж бид нар ярьдаг бүтээгтүүнүүд бүгд сараас дээш хувийн нөөцтэй байгаа. Тэм учраас энэ дээр бас энэ зөв үгээ мэдээл өгөрөө гэж ингэж бодож байна. Энэ хүнсний хангамжтай холбоотой асуудлаар хүнсний хангамжийн шуурхай штаб гэж хуулиараа байгуулах ёстой. Тэр хуулийн байгуулагдаад хүнс өдөөж хөнгө үйлдвэрийн сайд тахлаад одоо энэ дээр явж байна. Тодорхой арга хэмжээнүүд авж байгаа гэдгийг хэлье. За өнгөөллийн байгууллагын асуудлаар энд бол хуулийн заалтанд бид нар нэмж оруулаагүй. Гэхдээ сая бид нар өмнөх бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүд өнгөөллийн байгууллагатай холбоотой асуудал үүссэн таны хэлдэг. Тэгээд тийм учраас бид нар тэр үедээ зохицуулт хийсэн. Сая засгийн газар гаргахтаа хязгаарлалтгүй ажиллах энэ үед одоо бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт ажиллах өнгөөллийн байгууллагыг бол натуралын байгууллага хоёрыг ажиллах эрхийг нь бол нээсэн. Одоо бол энэ хоёр бол хязгаарлалтгүй ажиллаж байгаа 15 байгууллагт шүүх юмнуудын байгууллагт орж ажиллана гэж ингэж шүүх прокурорын байгууллагатай адилхан ажиллана гэдгийг бас хэлээ. За энэ хууль хүчин шүүх прокурорын байгууллагуудын ажиллахч урмыг бол өмнөх хуулиар бол ерөнхий прокурор за дээж хүх ерөнхий шүүгчийгээр явахаар ингээд заасан байсаа гэдгийг бас хэлээ. За хүний хувь хүний нууцтай холбоотой асуудал байгаа юм аа. Би тухайн гишүүнтэйгээ санал нэгдчихэ. Энэ хувь хүмүүсийн нууцтай холбоотой энэ хүмүүсийн нэр утс зарлагддаг, зураг хөргөн гардаг. Энэ ковидын одоогийн 4 сард батлсан энэ хуулиараа хязгаар хаацсан байгаа шүү дээ. Харамсалтай нь энэ хуулийг зөрчөөд ингээ гаргадаг мэдээлэл алдагддаг нийгэмд ингээ гаргадаг. Алуу цаор бол одоо яг улс орон цаг хөмсөөс юм уу төрөөс яг тэр хүмүүсийн нэр усыг гаргаад ингээд байгаа зүйл байхгүй юм. Тэгвэл энэ хүмүүсийн одоо хувийн нууцтай холбоотой асуудлыг бид нар бас наривчлал зарим нэгэн заалтуудыг энэ хөргөн барьж байгаа хуульд оруулж байгаа. За өмнө нь за туван гишүүн зөвдөржин туван гишүүн 1 минут тодруулна. За. За хүнсний хангамжийн хямрал үүсэхгүй сайн. Хэлэх нь бидний үүргээ. Тэр утгаараа хэлж байгаа. Хоёрдугаарт хүнсний юм чинь яг нэг өгөхөд би өөрөө суугаад уцстаад асуусан учраас хэлж байгаа. Олон тоогоор огт байхгүй манай үйлдвэр ингэ зогслоо гэдэг. Хувийн хүнсний аж ахуйн одоо үйлдвэрүүд чинь зогсож байна. Тэгэхээр энэ дээр л анхаарч ажиллаарай гэж хэлж байгаа. За тэгээ бодтоо шүү дээ. Ерөөсөө үн бол өссөн. Үн өсөхгүй байгаа л гэдсэн. Ерөөсөө та бид нар ч гэсэн өөрсдөө дэлгүр ордог улсууд нь бол мэдж байгаа. Талах, гурил, мах бүх үн нэмэгдсэн. Бүгдээрээ мэдж байгаа. Өндөг ч гэсэн нэмэгдсэн. Тэгэхээр энэ хүнсний хангамж гэдэг дээр энэ үнний асуудлыг бас ягаараа анхаараарай. Өвс тижил, тижилийн 28,000 чи яах юм бэ одоо? Энэ одоо малчч чин бүр за энүүгээр нь авъя гэт ч бас олдохгүй байна. За, Содбатар сайд. Энэ жил өвлжилт бас нэлээд хүндрэх хөнгөтэй байна. Тэгээд бид нар хүнс өдөөж хөнгө үйлдвэрийн дэд сайдаар ахлуулсан 6 групп гаргаад энэ хүндэрж байгаа аймагуудын сумдуудаар явуулж бас газар дээр нэрслэлийн үнэлгээнүүдийг дахиж хийлгэсэн. За нөхцөл байдлыг газар дээр нь явуулж ингэж үзэж байгаа. Засгийн газраас сая шийдвэр гаргаад өнжмөл өвсүүдийг үнгүй 3,800 тонн өвс, за 1,900 тонн тэжээлэг 50% хөнгөлж одоо тухайн одоо орон нутгуудад нь өгж дээ. Тухайлбал Төв аймагт энд хамрагдаж байгаа. За үүнээс гадна бид нар хүндэрж байгаа нийтдээ гол 4 аймаг Говьлтай аймаг, Баяхангар, Өвөрхангай, Дундгов. За, дээрэс нь Төв аймгийн зарим сумд, Өмнө говийн зарим сумд, Арангаан зарим сумд гэдэг ингээд 10-р аймаг байгаа юм. Энэ 10-р аймгийн 72 сум, 75 сум болж байна одоогор хүндэрж байгаа. Энэ 75 сумдуудад бас дэмжлэг үзүүлэх зорилгоор Дэлхийн банктай яриад нэг 5 сая доллар буюу 15 төрөм төгрөгийг гаргаж ийн тижээлээр гаргана. За, Содбатар сайд нэмэлт 82. Хариулахад 4 минут. А энэ багцуудыг одоо бас Дэлхийн банктай яриа тодорхой 15 төрөм төгрөний дэмжлэг үзүүлэхээр засгийн газар бас шийдвэр гараад ингэ явж байна. За өвсний нөгөө хууль бол хэрэгжээд эхэлсэн. Энэ нэг төдрөөс өнгөрсөн хагасдраас хэрэгжээд эхэлсэн. Нөгөө нийгмийн даат нөгөө нэмэгдүүлгийн албан татвар, гайлын татвараас чөлөөлөх энэний дагуу тэжээл нийлэн нийлүүлэлт нэмэгдэж байна.
тэжээдийн нэмэлт нийлүүлэлт нэлээд нэмэгдэж байна. Энийг дагаад үн боорох болов уу гэж бодож байна. За шудраг өрсөлдөөн нэг хэн зохицуулах газраас бүх одоо энэ тэжээлийн үйлдвэрүүдийг шалгалт хийгээд сайд дууссан. Тэгээ тодорхой шаардлага тавиад яагаад үнийн өсөлт гарч байгаа, ямар шалтгаантай ингээ бүх юмнуудыг шалгаад шаардлага тавих, зарим нэгэнд акт тавих ийм ажлууд хийгдсэн. Одоо нийлүүлэлт нэмэгдэж байгаа учраас бас үн жоохон докторч хулуу гэж бид ойлгож байгаа. За дээрэс нь нийслэлтэ яриад уг нь энэ сая бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжээгүй бол энэ хоёр талда бас өвсний захыг дусна гаргая гэж. Өвс тэжээлийн зах гэж дусна бий болгоё гэдээ хоёр тал талбай дээр энэ гаргаж ирсэн. Тэгээд харамсалтайноос энэ 14 хоногийн болчлол 11 тэгтээ 1 сарын 6-наас энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг өндөржүүлсэн байдал руу буувал хоёр талд өвсний тэжээлийн тусгаалсан зах байгуулъя гэдээ талбай болоог нь гаргаад ингээд бэлдэж байгаа. Энэ жил ялангуяа энэ өвлжилттэй холбоотой, энэний өвс тэжээлтэй холбоотой асуудал бас амаргүй байна. Бид нар гадагшаагаа экспортлолт гаргадаг байсан бүх тэжээлүүдэд зогсоотсон байгаа. Тийм учраас одоо шаардлагатай юмнуудыг зогсох арга хэмжээнүүдийг авна. Одоо бол бид нар оноос өмнө ингээд өнжмөл тэжээд тодорхой одоо юм дэлхийн банкны дэмжлэгээр юм явчихна. За он гаргаад цагаан сарын өмнө бол инжилийн одоо бэлдсэн одоо нөөцүүдээ бас ашиглана. Ингээд явах уу гэсэн юм бодолтойгоор ер нь төлөвлөлт юунууд гараад явж байгаа гэдэг гүшүүнд хэлье. За QR код одоо бид нар QR 119 гэсэн энэ сайтаар бол нэгдсэн мэдээллийг өгөхийг, за энүүгээр дамжуулаад иргэдийн мэдээллийг хөдөлгөөнийг бас та холбоотой мэдээлэл өргөдөг нэгдсэн юм системтэй болж байгаа. Тэгэхээр бол тухайн гүшүүний өргөн барьсан хуулинд энэ залт орсон юм байна лээ. Энийг одоо бид нар бас эхний яг IT талаас нь бол одоо бүх зөвшөөрлийн өнөөдөд аваад ингээд ажиллагаанд оруулаад ингээд явж байгаа гэдгийг бас хэлье. За тэр боловсролтой холбоотой заалтан дээр дотор байрны асуудлыг таны өргөн барьж байгаа төсөлтөөр нэмж байгаа юм байлаа. Тэрийг бас оруулаад явах зүйтэй байна. Сургалттай холбоотой юу бол танкмийн сургалт яваагүй болохоос зайн сургалт онлайн сургалт явуулж байгаа учраас тодорхой хувилах гээд боловсролын юм дээр бас хийж байгаа ажлууд байгаа юм байлаа. Би энэ талаарх мэдээллийг хуулийн хилцүүлгийн явц танд бас нэмээд өргүүлье аа. Баярлалаа. За одоо эрхэм гүшүүн Нандын Наранбаатар